Тэгэхээр бамбай булчирхай гэдэг маань бидний одоо энэ төвөнх мөгөөрсний доор өвөрцний дээр байрладаг нэг 3-4 см урттай, 1 см-ийн зузаантай ийм жижигхэн булчирхайлаг эрхтэн байгаа. За, энэ булчирхай маань өөрөөсөө трийодтиронин, тироксин гээд хоёр дааврыг ялгаруулдаг. Гэхдээ энэ даавар маань бол бүр маш бага хэмжээтэй ялгардаг хэрнээ биологийн өндөр идэвхтэй тийм даавар ялгаруулдаг байгаа. Энэ даавар маань одоо ингээл толгойтой үснээс ахлуулаад хөлний үзүүр хүртэл одоо бүх л бие махбодын бодисын солилцоог хэвийн хэмжээнд нь барьж оролцдог байгаа. Амбулаториор ер нь ингээд ихэнх тохиолдлуудад бол бамбай эмгэгүүдээс бамбайн зангилаа бол хамгийн их зонхилон тохиолддог. А бамбайн зангилаат эмгэг маань ихэвчлэн нөгөө санамсаргүй байдлаар буюу одоо яг эрт дэлрүүлгээр үзүүлж аваад эсвэл үрчин сэргийлэх үзлэгээр үзүүлж аваад оношлогддог. А энэ маань яаж юм гэхлээр бамбай маань бол нэг бүтцийн хувьд л бага зэргийн юм өөрчлөлт үүсэж байгаа гэдэг гэсэн үг. А тэгээд одоо Европт хийсэн судалгаагаар бол бамбайн зангилаа бол 40-өөс дээш насны хүмүүсийн дунд 2 хүн тутмын нэгд нь бамбайн зангилаа оношлогдсон байдаг. А эдгээрээс одоо яг ингээд зангилаа оношлогдсон хүмүүсийг судлаад үзэхээр 3-5% нь буюу одоо маш бага хувьд нь л ортой байх магадлалтай байдаг. А тэгэхээр зангилаа нөгөө яг яагаад үүсээд байна гэдэг аягүй их асуудаг. А яагаад үүсэж байна гэхлээр нэг бол генетикийн хүчин зүйлс байж болно. Хамгийн эхэнд одоо генетик гэдэг нь удмын хүчин зүйлстэй. А аав ээжд нь төрсэн, одоо ээжд нь эгчд нь ч юм уу бамбайн зангилаа байвал бамбайн зангилаа удамших магадлал ихтэй. А үүнээс гадна болохоор орчны нөлөө гэж байгаа. Одоо орчны нөлөөг бид нар гэхдээ үнэлэх боломж ер нь харьцан жоохон бага байгаад байгаа. Одоо хөрсний бохирдол, агаарын бохирдол байж болно. А эсвэл йодын илүүдэл. Одоо нөгөө хүмүүс маань ингээд йод сайн гээд йодыг уугаад байдаг. Энэ маань мөн йодыг хэтрүүлэн хэрэглэснээр бамбайн зангилаа үүсдэг. А эсвэл йодын дутагдaltaй холбоотойгоор бас бамбайн зангилаа үүсэж болдог байна. А бамбайн зангилаа гэдэг бол бамбай нөгөө бүтцийн хувьд үүсэж байгаа эмгэг. А бамбай одоо хордлого буюу илүүдэл, дутагдал гэж яриад байгаа маань бамбай үйл ажиллагааны эмгэг байгаа юм. А тэгэхээр энэ маань яадаг вэ гэхлээр нэг ёсондоо бамбайгаас сая нэг юм трийодтиронин, тироксин гэх 3 2 даавар ялгардаг гэж хэлсэн дээ. Энэ даавруудын хэмжээ ихсээд ирэхээр нь хордлого гээд багасаад ирэхээр нь дутагдал гэж хэлж байгаа. Хоёулаа бол яг л эсрэг тэсрэг зовиор илэрдэг. Нэг ёсондоо нөгөө нэг бамбай даавар маань ихсээд ирэхлээр ихэвчлэн тэрийг маань бид нар тархмал хордлогот бахуу буюу Грейвсийн өвчин гэж хэлдэг. А энэ үед тухайн хүнд ямар зовиор илэрч болох вэ гэхлээр хөлөрнө, зүрх дэлсэнэ, салгалж чичирнэ. А тэгээ тайван бус тийм чочромтгой болсон байдаг. А хоолны дуршил нэмэгддэг. А дуршил нэмэгдэхээр тухайн хүн маань их идээд байгаа хэрнээ л жин хасаад тураад байдаг. А тэгээд гүйлгэх, а дээрэс нь болохоор нүд бүлтийх, нүдний угаар одоо хатгуулж өвдөх, булчин сулрах зэрэг зовиурууд илэрдэг. А харин бамбайн дутагдлын үед нь бол бүр эсрэг зовиурууд илэрнэ. А нөгөө дээр зүрх дэлсэж байсан бол зүрхний пульс буурах ч юм уу те. Эсвэл дарах, өтгөн хатах, жин нэмэгдэх, а тэгээд буун адил сэтгэл санаа тогтворгүй болох үе мөчээр өвдөх зэрэг зовиурууд илэрдэг баг. А бамбайн яг дутагдлын үед маань хүмүүс маань бамбайнаасаа болоод таргалаад байна, жин нэмэгдээд байна гэж аягүй хэлдэг. А гэхдээ энэ маань болохоор яг таргалалт бол биш. Яг бамбай зүгээр эсийн завсар бидний одоо ингээд судас маань явж явах тэр эсийн завсар маань шингэн хуримтлагдсантаас холбоотой жин нэмэгдээд байдаг. Тэгэхээр бамбай яг дутагдлаа оношлуулаад түүндээ тохирсон даавар нөхөх эмчилгээ хийгдсэнээр жин буцаад хэвийн хэмжээнд орох хэвээр. А тэгээд бамбайн дааврыг шалгаад тухайн даавар маань хэвийн хэмжээнд орчихсон байхад таргалалт байгаад байвал энэ маань ер нь бие даасан таргалалт гэдэг өвчин байгаа юм биш үү гэдгийг заавал оношлох хэвээр. А бамбай ер нь бол одоо эмч нар маань тухайн хүнийг үзэхдээ эхлээд яг тухайн хүнийг орж ирснээс нь ахлуулаад хараад л те бамбайг нь барьж тэмтэрч үзээд ч юм уу одоо яг тухайн хүнийг чагнаад тэмтэрч ээж яг тухайн хүндээ өвөрмөц шинжилгээнүүдийг төлөвлөөд үзүүлбэл хэн хэндээ дээр. А гэхдээ нөгөө нэг хүмүүс одоо нөгөө хотжилтой холбоотой цаг нар ажилтай холбоотойгоор яг шинжилгээгээ өгчөөд ирье гэж бодож байвал нэгдүгээр болохоор бамбай үйл ажиллагааг үзэх бамбай үндсэн гурван дааврыг өгнө. А энэ дээр байна ямар дааврыг өгдөг вэ гэхлээр T3, T4-ээс саяны хэлсэн даавруудаас яг чөлөөт гэсэн хэлбэрийг нь өгдөг. Free гэдэг одоо хүмүүсийн мэддэгээр бол FT3, FT4 гэж байдаг. А энэ маань яадаг вэ гэхлээр яг цусанд чөлөөт хэлбэрээрээ байгаа буюу идэвхтэй хэлбэртэй бамбайн даавар гэсэн үг. А үүний гадна болохоор мөн өмчин тархинаас ялгарч байгаа TSH гэж даавар байдаг. Энэ маань яадаг вэ гэхлээр өмчин тархинаас ялгараад бамбайн дааврынхаа яг хэвийн үйл ажиллагааг ингээд зохицуулаад явж байдаг гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө эмчдээ ирэхдээ MTSH, FT4, FT3 гэсэн энэ гурван шинжилгээг цусаар өгөх хэрэгтэй байх нэ. А мөн бүтцийнх нь хувь шалгах хэрэгтэй. А ингэхийн тулд бамбай нөгөө хэт авиан шинжилгээ буюу иргэдийн арьс занснаар бамбай эхо шинжилгээ хийлгээд бүтцийн хувьд бамбай маань томорцсон юм уу, жижигэрсэн юм уу, зангилаа байгаа юм уу, зангилаа нь одоо үүссэн зангилаа маань том юм уу, жижиг юм уу гэдгээс нь хамааруулаад цаашдаа уншиг тавьдаг байна. За, бамбайн зангилааг маань бид нар хамгийн эхний ээлжинд болохоор хэт авиан шинжилгээгээр ерөнхийд нь үзэж байгаа юм. За, тэгэхээр хэт авиан шинжилгээн дээр одоо эмч маань үзээд, эхоны эмч маань үзээд бамбайн зангилааг нэг 1-5 хүртэл ангилдаг юм. А тэгэхээр тэр ангиллаас нь хамаар одоо нөгөө дараагийн эмчдээ нэгсэндээ мессеж өгч байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр нэгээс хоёрдугаар ангилалд байгаад. А бас өөрөө илүү нэг бамбайн зангилааны хэмжээ одоо бусад нөгөө эхоны. Олон хүчин шинж тэмдгүүд нь чухал. Тэрнээс хамааруулаад 1.5 дотор тэгээ хоргүй гэж үзсэн байх юм бол 1-ээс 2 дугаар ангилал гэж үзсэн байх юм бол бид нар тэрийг 6 сараас жилдээ нэг удаа бамбай хэт авин шинжилгээнд харуулад дотоод шүүрлийнхаа эмчийн хяналтанд байж байдаг. Харин нөгөө бамбай ягны эмч маань 3-аас 5 гэж ангилсан. Тэгээ хэмжээний хувьд 1.5-аас том шохойжилттой ч юм уу тэгж үзсэн байх юм бол тэрэн дээр бид нар одоо нарийн зүүнний хатгалтын шинжилгээ хийлгээрэй гээд бамбай мэсцлийн эмч рүү явуулдаг гэсэн. За, бамбай одоо нарийн зүүнний хатгалтын шинжилгээн дээр хүмүүс байна гэдэг нөгөө хүзүүрээрээ хатгуулахаас айгаад тэр бамбай нь хатгалтын шинжилгээг өгдөггүй. Тэр маань яадаг вэ гэхээр ерөнхийдөө бол булчин тариа хийж байгаатай адилхан. Яг л нөгөө нэг 2-3 грамын шприцээр хатгаад л жижигхэн эсийг соруулж аваад одоо бамбай энэ эс маань хоруу чанартай байна уу үгүй юу гэдгийг нь үздэг. Өртөг багатай, тэр дээрэс нь хийхэд хялбар. Тэгээ дээрэс нь оншийг тавих мэдрэг чанар өндөртэй юм шинжилгээ байдаг баг. Тэгэхээр энэ дээр нэг анхаарах юм гэвэл бамбай нөгөө дутагдaltaй хүмүүс маань Хашимотогийн тиреоидит гэж байдаг. Энэ хүмүүс маань нөгөө глютен хориглох ёстой гээд нэг уншсан байдаг. Тэгэхээр яг бол одоо судалгаагаар ч юм уу тийм глютен хориглох ёстой гэсэн тийм заалт бол байхгүй. Тэгэхдээ нөгөө нэг бид нар хоол тэжээлийн үл зохицол гэдэг шинжилгээ өгдөг. Тэгээд тэр зохицлын шинжилгээ өгөөд үнэхээр глютений тохиромжгүй юм байна гээд гараад ирсэн тохиолдолд бид нар глютенийг хориглодог. За, тэгэхээр энэ дээр олон анхаарах хэрэгтэй. Тэгээ глютенийг одоо шаардлагагүй хүмүүс маань бүгд хориглочихлоор шим тэжээлийн дутагдалд орчдөг. Бас нөгөө кето дэглэм гээд бариад байдаг. Тэр маань одоо ямар ч нөгөө нэг шинжлэх ухаанаар батлагдаагүй юм байхгүй. Тэгэхээр тэрийг бариад ирэхлээр тухайн хүн шим тэжээлийн дутагдалд ороод дараагийн байдлаар дараагийн өвчнүүд нь үүсээ явчихдаг гэсэн. А бусдаар болохоор бас нэг микроэлементүүдээс ямар ямарыг нь хэрэглэж болох юм бэ, ямарыг нь хэрэглэж болохгүй вэ гэдэг. Тэр дээр нэгдүгээр йодыг болохоор хүмүүс маань сайн ингээл нэмэлтээр уучихдаг. Тэгэхээр йод маань өөрөө яадаг вэ гэхээр бамбай булчирхай яг тэр Т3 Т4 гэдэг дааврыг үүсгэхэд маань оролцдог хэдий ч ихсээд ирэхлээрээ бамбайн зангилааг томруулчихдаг. Бамбай хордлогыг үүсгэчихдэг. Тэгээд дараагийн асуудлууд гараад ирдэг. Тэгэхээр йодыг бид нар юунаас авч болох вэ гэхээр зүгээр энгийн йоджуулсан давснаасаа л авахад болно гэсэн. Тэгэхээр тухайн хэрэглэж байгаа давс маань яг йоджуулсан давс мөн үү? Дотор нь хангалттай хэмжээний йод байна уу байхгүй юу гэдэг нь бас их чухал байдаг. За, тэгээд мөн далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүн одоо сүүлд хэрэглээд байгаа нөгөө мёг гэж байгаа тий. Мёг байна, загасны мах байна. Тэрнээс бол бид нар йодыг хангалттай хэмжээнд авч болно. За, мөн D витамин ууж болох уу гэж асуудаг. Тэгэхээр D витамин бол одоо бидний дархлаа тогтолцоо хэвийн явагдахад хамгийн чухал үүрэгтэй витамин байгаа. Тэгэхээр одоо энэ аутоиммуны бамбайн юу Грейвсийн өвчин, Хашимото гэдэг байгаа бол бүгд л дархлаа тогтолцоо буруу явагдсанаас холбоотой үүсэж байгаа эмгэг. Тэгэхээр энийг хэвийн явагдуулахын тулд бид нар D витаминийг тогтмол ууж явах хэрэгтэй. А гэхдээ нөгөө нэг яг одоо тэдийг уух ёстой гээд л нөгөө хажууд хүнээсээ сонссноор тунгаараа ууж болохгүй. Яг цусан дахь D витамины хэмжээ маань ямар байгаа юм? Одоо бид тариулах ёстой юм уу? Эсвэл уух нь үр дүнтэй байна уу гэдгийг үзчихэж тохирсон тунгаараа хэрэглэх хэрэгтэй. За, бас нөгөө селен, цайр, кальци гээд бас эрдэс микроэлементүүдийг эднэрийг бол яг цусан дахь түвшнөө үзчихэж уугаарай гэж зөвлөдөг байна. А бамбай асуудалтай нэгдүгээрт тухайн хүнд удамшлын хүчин зүйл байгаа бол бамбайг эрт үед нь үзүүлээрэй гэж зөвлөмөр. Бамбайн зангилаа оношлогдсон бол эмчдээ 6 сар багадаа 6 сар тутам заавал үзүүлж байгаарай. А тэгээд нэмэлтээр янз бүрийн эрдэс хүнс битгий хэрэглэж байгаарай гэж зөвлөмөр байна да. Анхаарал хандуулсанд баярлалаа. Энэ удаа бид бамбай өвчлөлийн талаар ярилцлаа.